Өндөр тэнгэрт үүл хөлөглөн аялсан үүлэн учирлын бясалгалдаа талархъя. Хүүхэд бүр балчир үеэ өөрийн нүдээр харж мэдэрсэн хайхан сайхан бясалгалдаа талархан, талархан талархъя. Жигүүртэн мэт элэн халин дүрсээр жингүүдэх адил тэртээ дээр хөвсөөр байна. Хөвөн зөөлөн үүлэн дээр очиод би тогтлоо. Хээв нэгэн хэд хэд алхаж бас үзлээ. Хэнэггүйхэн тэгээд тэндээ зогсоод эргэн тойрноо ажин харлаа. Хэн ч алгаа, би ганцаараа. Захгүй үргэлжлэх цэлийсэн үүлэн талд зогсож байх юм. Хажуу тийш хагас эргэн нарны өөдөөс харан гилжин зогслоо. Нар надтай ханс юу гэлтэй дэндүү ч ойрхон байх шиг. Нүд гялбуулан түмэн цацраг нь нүдээ аньсан ч буман өнгөөр гэрэлтэн туслаа. Нялх балчирхан намайг даарч хүй дээ гэсэн шиг найман зүгтээ цацрах буман цацрагаа хуминх мэт. Намуухан зөөлнөр намайг илбэн бүүвэйлэх адил дулаахан элчээрээ намайг ээсээр нөмрөн тэврээд авах шиг боллоо. Хэдийн удаснийг нь бүү мэд хэсэг зогсоод нүдээ алгуурхан нээлээ. Тэгтэл холгүйхнээс нэгэн хүн намайг чиглэн айсвэ. Тодруулж лавшруулан харвал дамар малгайтай цэргийн хүн. Хөөе, ааваас нь нүрийн малгайтай хүн ойр хавьд байхгүй сан гэсэн бодол зурс хийдэл танил тэр нэгэн төрх яалтч үгүй наашлан алхасаар. Наран сүрэг зүгт сарвчлан байж сайн ажин харвал намайг чиглээд аав минь инээмсэглэсээр айсвий дүр нь улам тодорлоо. Жирвэлзэх зэрэглээ гэнэт өмнө минь буух шиг нүдийг минь бүрхлээ. Жижигхэн хоёр гараараа нүд бүрхсэн нулимсаа шударчхаад жигтэйхэн ихээр баярлан ухасхийн өөдөөс нь гүйлээ. Аав минь ч адил өмнөөс минь тосонгүй ирэх даруйда ухасхийн доош бүхэн охиноо яаран тэвэрч аваад толгой дээрээ өргөн дээш харан инээж дороо эргэлдэн инээлээ. Амаа ангайн шүсээ гоожуулан инээн хөгжих бяцхан үрээ аав минь ч бас дэндүү ихээр санасан байлаа. Хэд эргэлдээд доош буулган энгэртээ нам тэврэх зуураа сарвчнаасаа барьж малгайгаа цэхлэн тэгшиллээ. Энгэртэн гялалзах одон мэт цээжинд нь би наалдлаа. Нүүр лүү минь унсан үсийг хойш нь илбэн инээмсэглээд хоёр хацрыг минь ээлжлэн үнсээд байгаа ч ханасангүй бололтой. Хоёр нүдийг минь хамрыг минь ч бас үнслээ. Малгайг нь аваад өмсөж үзэж байна балчирхан би. Үл ялиг хөлөрсөн халимаг үсийг нь халтар гараараа илсээр хүзүүгээр нь тэвэрч авлаа. Аав минь шороо чихэр холилдон үнэртүүлсэн хацрыг минь ахин дахин үнэрлэн үнслээ. Хэлтийж томдсон малгайг авч өөрийнхөө толгой дээр тавилаа. Хүзүүдэж тэвэрсэн жижигхэн гарыг нь могжигор хэдэн хуруу хүзүү шилнийх нь тачирхан үсийг сөрвүүлэн илж үзэж байх юм би. Үл ажиглагдах сахлыг нь хацраараа мэдэрчээд цочис хийн жүжиж гэдрэг саван инээлээ. Нөгөө гараараа аав минь араас түшиж тогтоогоод улам лавшруулан энгэртээ нам тэвэрлээ. Хоёр хөлөө солбон сарвалзуулан савчуулаад ход ход инээх тэр өхөөрдөм жаахан охин их л жаргалтай харагдана. Өхөөрдөм хайрлан эрхлүүлэх сайхан аавыгаа хүзүүдэн мөрөн дээр нь хацраанаа толгойгоо тавилаа. Мөрдсөнийх нь төмөр таван хошуунууд хацарт их л танил мэдрэгдлээ. Хоёр гараа холбож атгаад нүд айнан чимээгүйхэн хүзүүдсээр. Жижигхэн цээжээ хоосолчих уу гэмээр жигтэйхэн уртаар шүүр салдах мэт санаалдан увжирлаа. Хачин ихээр санасан санаашраа нь одоо л ингэж тайлагдаж байх шиг. Хоолойд тээглэж үе үе уйлуулад байдаг тийм гэмээргүй тэр нэг зүйлийг аав минь ирээд л тэвэрч өргөөд үнсэхэд урд нь огт байгаагүй юм шиг арилан замхарч оджээ. Хэсэг зуур бид хоёр хөдөлгөөнгүй тэврэлдэн зогслоо. Хаа нэгтээгээс хэн нэгэн ажаад байх шиг санагдлаа. Нүдээ нээн харвал өнөө би өөрөө зогсож байх юм. 50 насныхаа толион дээрээс тав ч хүрээгүй балчирхан өөрийгөө тольдож нэг харлаа. Хэдий удсныг нь мэдсэнгүй. Өнөө би ч баярын нулимстай ажин зогссоор хараад л баярлаад байх юм. Би тэр хоёроос харж салгаж чадахгүй нулимс бүрхсэн нүдээ ч цавчилгүй ширтсээр байлаа. Тэгээд би мартагдах шахсан үнэрийг тань дахин мэдэрч сэргэлээ аваа. Магнайг минь элбэх мутраас тань өгөөмөр их хайрыг тань ахин нэг хүртлээ би. Магад үнэн байна гэж яг одоо итгэсэндээ охин чинь үнэрлэн үнсэх уруулын тань адислалаар хийморь юхан сэргээж сүр сүлдээ тэтгэлээ охин чинь. Хайртай шүү ааваа. Сэтгэл амгалан суугаарай та минь. Хүний дайтай хүн болгон өсгөх гэж сэтгэл зүрхээ зориулсныг нь мэднэ. Дандаа таныгаа дэргэд минь байх юм шиг дэндүү дэврүүн айшилж явсныг минь өршөөгөөрэй ааваа. Хэлж амжаагүй үгс ямар ч олон юм бэ. Хайрыг тань даахгүй хачин муухай айшилж зөрүүдэлж явсныг минь уучлан өршөөгөөрэй ааваа. Хугацаатай амьдралын үнэнийг таниулаад удсан тандаа хайртай шүү аавдаа гэж хэлж чаддаггүй байсандаа хачин их харамссан байж ухаарсаа хүрнэ. Хэлж амжаагүй явсан үгээ одоо л амжиж хэлье дээ охин. Энэхэн биений минь эрдэнэ мэт амийн өгтээгч эгэлгүй тэр их хүч эгэлгүй ариун сүнсийг минь надад таниулах гэж эрх танхил охиноо зөөлөн зөөлөн дуудан сэрээгээд оджээ тэгэхэд аав минь та эргэх хорвоогийн жам жаяг жудаг ёсыг таниулаад эрдэнэт бие орхин дээдийн орноо заларчээ та минь. Зааж хэлэх зэмлэмээр зүйл гарвал ааваа зүүдэнд минь зочлоорой та минь. Мэргэн үгээ айлдаж мэддэг зүйлээсээ хэлмээр бол ааваа. Бодлоор минь дамжин оюун ухаанд минь хур буулган зочлоорой та минь. Зөн совингоор минь дамжин эрэхтэн мэдрэмж сэрэмжээ анирдан явъя охин нь. Алсын алсад зорьсон аав ард минь үргэлж тулж түшсээр хамт байгааг аргагүй энэ үнэнээс ухаарлаа. Аавтайгаа уулзаад л сая мэдлээ. Бүүвэйлж унтуулсан дуугаар тань хөлөглөж бүхий л орчлонгоор аялдаг байсан шүү ааваа. Зааж өгсөн дуугаар тань өргөл болгон тандаа барь. Аялгуу сайхан дуугаар тань дуун цацал өргөж явъя ааваа. Хамгаас хайртай сайхан аав минь та хүү охиноор бахархан омогшиж жаргаж суугаарай ааваа. Гээд амжиж би хэллээ. За урам сайн сонс. Энх тунх элбэг хангалуун амьдаръя гэвэл элбэрэл хайраа түмэндээ түгээж оюун бэлгээ олондоо зориулаарай. Баян чинээлэг тансаг сайхан амьдаръя гэвэл. Булт олноо энэрч бүхий л сайнаар ерөөж аваарай өргөн. Алд биенд нь эрүүл энхийг ерөөж хамгаалах болно аав нь. Амраг хаан алаг үрс ахан дүүс ард олонтойгоо эвтэй, аятай, эелэг эвлэг яваарай өргөн. Аж амьдрал нь аз жаргал баяр баясгалаар бялхаж тайван тухлаг тансаг тавлаг байхыг ханган ерөөнө аав нь. Ажил үйлс нь үргэлжид өөдрөг дээшээ байхыг ерөөн эцэслэе аав нь гэд хэмжээшгүй их хайраа гэр бүл ахан дүүс түүндээ зориулсан аав минь. Одоо ч түүнийг үрдээ мэдрүүлэн халуун хайраараа өлгийдлөө. Ижийд нь дайж хэлэх хэдэн үг аавд нь байна гэд. Хоолой засан ийм өгүүлэв. Алдарт их аваргын удмыг залгах гэж ачит өрн болон заяажээ жим. Агуу их ухааныг нь өлгөх гэж алиа хонгор өрн болон мэндэлжээ хань минь. Алтхан биений минь түшиг болох гэсэндээ алтан дэлхийдээ иржээ жим. Амин хайртай үрсийг минь тээж төрүүлэх гэж амраг надтайгаа учирчээ чи минь. Ургийн холбоог минь ургуулан салаалуулах гэж уран ухаантай охин үрийг хайрлажээ надтай. Удмын минь холбоог бататгах гэсэндээ ухаантай сайхан хүүгээ тээж төрүүлэн хайрлажээ надтай. Ханийн энгэрт жаргаах гэсэндээ хам биеийг минь түшжээ чи минь. Хайрын дээдийг эдлүүлэх гэсэндээ хамаг бүхнээ зориулжээ надтай. Хайрласан чи минь намайгаа хайрласан. Хачин ихээр хайрыг мэдрүүлэн эдлүүлсэн. Хайрласан би чинь чамайгаа хайр хайрын дээдээр нандигнан хайрласан чамайгаа. Хайраас минь мэндэлсэн хайруудыгаа чи минь харж баясаж удаан жаргаарай хань минь. Хам биений минь хугацаатайг ухаарч хатан уян сэтгэлээ чангатгаж наслаарай миний хань. Урсах нулимсны чинь сувдан хэлхээг хясаанд нүүж далайд нь тавья хань чинь. Хаа холын тэртех эрэлчин нэгэнд хамгаас үнэтэй чаминг мэдрүүлэн үлдгээ. Эргэх хорвоогийн зам иймдээ хань минь. Эргэн учрах ерөөл тавиад тэнгэрийн орондоо залрах болжээ. Энхрийнхэн үрсийнхээ улам олуулаа болохыг нь үзэж жаргаж наслаарай хань минь. Эмээ минь болоод энхрийлж дахин эрхлүүлээрэй намайгаа гэснийг минь ижийдээ дамжуулж хэлээрэй. За аав нь буцъя. Миний охин холч мэргэн хатан ухаан ямагцалж замбуулан ертөнцийн замыг дагаж жаргаж амьдраарай. Ийнхүү дайж ингэж өрөөгөөд одсон аав минь эргээд бидэндээ ирж зэрэгцэн оршиж харж түшсэн тэнгэр минь байжээ. Эргэх хорвоогийн зам ийм л элхэн гэдгийг энэ л оюунд минь ухааруулж дайж хэлсэн хэдэн үгээрээ дандаа хамт байсныгаа бүгдэд мэдүүлээд буцлаа. Зэрэгцэн орших гурван ертөнцийн үнэн өнгийг таниулаад захиас юугаа хэлээд магнайг минь үнэрлэн адислаад зөөлөн элбэх нарны цацраг завсраар зэрэглээ алсад уусан уулссаар хөх тэнгэртээ залрлаа. Зол завшаан юм уу гэмээр дэндүү сайхан жаргалыг мэдүүлсэн уяран сайхан учралт бясалгал минь ийм жаргав аа.